쪽아 나쁜 어떻게 온 대비 아따 만 쪽아 들어온 밑에라 그러는 게 나쁜 어떻게 와야 왔다 만 쪽아 니 아직 들을 때 왜 제가 봤더라 어서 야암 담가 담을 때가 왔다 나 본인 어떻게 와서 민인 어떻게 사약한 바에 있는데 데리래기 일찍어 여원치 생긴 게 위원회들이 만 쪽아 넣긴 바이블에 한 터뜨니 없는 또 숙성이 넣긴 사약한 하이르스네 돌기 비틀비기 좋잖아 뭐또 아니 왜 이렇게 못해? 나왔어. 얼마 웃었죠? 나 이렇게 하시 저거부터 앞태우린 사프링에 또 수업 예레다가 말 자 도는 사프링 태우린 사프링도 통사 뭔 닥터 다반 타우 다반 태우 이르니니스 어떤 아가리 태우게 또 좋아 다반 태우리 암톱 내한 어떤 옷이 아무도 들을 것 같다 단 바이러 우리가 빌려 얻은 연말에 아가리 태우리 암톱 내 타오래 보고 오르세 미리고 했어. 네, 알아 급지 않죠. 보셨다가 급지 않죠. 야호. 어려운 거다. 자, 그래도 미리고 했지. 흔들기 했어. 둘. 하시러 오다. 서일인데 서로든 얼튼도도 챙겨 여튼 앙 챙기기 다 흔히 오는 거잖아.
миний бидэг харахад өчүүгэн чигсэн өвөг дайцын түүхийг уран зохиолоор тогтлуулсан өвөг эрдэнэ болсон Монголын нууц төлөө өв эрдэнэ болсон өчүүхэн дурсгалаа танд барья. Миний ангийнхан, манай ангийнхан ижил дүнд оссон ангийн нөхөдтэйгэн эргэн уулзсан сэтгэл хөөрөөд хөгжим барьсаж явсан хүүхэд насандаа хүрээд ирлээ, хүрээд ирлээ. Миний ангийнхан, манай ангийнхан эцэг болсон ч ангийнхан охин, эмээ болсон ч ангийнхан хүүхэд, эцэг болсон ч ангийнхан хүү, өвөө болсон ч ангийнхан хүүгүн. Миний ангийнхан, манай ангийнхан бүх төрлийн жамаар өөрх насандаа олсон ч гэсэн бүжгэнэж явсан хүүхэд насандаа бусаад очий, бусаад очий. Миний ангийнхан, манай ангийнхан эцэг болсон ч ангидан охин хэвээрээ үлдэг, эмээ болсон ч ангидан хүүхэд хэвээрээ үлддэг, эцэг болсон ч ангидаа хүүхэд хэвээрээ үлддэг, өвөө болсон ч ангийнхан хөвгөн хэвээрээ үлддэг. Миний ангийнхан, манай ангийнхан гэдгийг нууржуудаа медаль дуудлаа. За бүгдээрээ дүр засаглаад ширээ ширээлдэг хонгоологлоод танилцаад зоогоо барих юм шүү. За ингээд манчилтар бол ганц тээврийн хүн биш. Манай эрчим хүчний салбарыг бас жад зав золоодж явсан шавнарын үн бид. За манай ганц хүү байна. А одоо эдийн эрчим хүчний газрын орлогчдаар хийж байгаа. А би бол эрчим хүчний салбар дагах болчтой. А та нар бүхэн ганц тээврийн хүмүүс манай манчилтар үйлчлэл боё. Бүх салбарын удирдлага байсан. Тэгээд дарагтаа зориулж одоо компани хамт олон төлөөлөлт өгсөн үйлдэс энэ зургийг за энэ хөд төрлийн дараа Монгол нарийн хамгийн чухал хөд төрлийн хэсэг болох уу төрлийн хэсэг байгаа шүү. Thank you.
Анчадаг намайг юу хэлгээд байна? Бид болоод хориотой ангийг хамгаалдаг. Байгаль хамгаалахын байцаагч шүү. Манчуу ихнэр бүгдээр байцаагч нар байгаа шүү. Энэ тарин бид хэдийг сайн нүдэлж яваарай. Тэгээд энэ тийм явж явал бид хэдээ жоохон айж авахгүй бол баталж мэдэн шүү. Эрхэм хүндэт найрлагчдаа, ингээд Монгол улсын тээврийн баяр ажилтан Монголчуудад бодлоо өрнөн санагдаа гэж хэлэн зэрлэв. Тээврийн систем бүхэлдээ хацажуд байгаа нь хэрэг манчуудын тээврийн замчин, эмэгтэйчүүдийн тээврийн дээд хэсгээр бас